Америк улсын Мичиган мужийн фермер Боб 60 гаруй настай нэгэн бөгөөд хүний хөлөөс зайдуухан ганцаараа амьдардаг нэгэн. Тэрээр шинэ жилийн шөнө түлээ авч гарахдаа гулгаж унаад нуруу нь хугарсан байна. Тэр мөчөөс хойш хөдөлж чадахгүй гар утсаач гэртээ орхисон байлаа. Цаг агаарч маш хүүтэрч байв. Тэр юу ч хийж чадахгүй байлаа. Келси нэртэй нохоон л түүний дэрэгдээс хоромхонч холдолгүй хани болж байв. Бүтэн шөнийн турш эзнээ дулаацуулж байн хуцаж чимээ өгнө. Боб шөнийн хүйтэнд дааран хит их даарсны улмаас өвчнөөч мэдэрхээ байж улмаар нойр нь хүрэх боловч нохоон түүнийг юр унтуулсангүй. Нохоон өглөө болтол эзнээ долоож хөдөлгөөнгүй байлгахгүй гэж оролцсон нь түүнийг амьд байлгаж чадсан юм. Мөн тэр эзнээ өөрийнхөө чадлаар дулаацуулах гэж хичээж байлаа. Ингээд 30 гаруй цагийн дараа хөршин нохоон дууг сонсон ирж Боб аврагдсан байна. Эмч нар хэрвээ нохоон хажууд нь байгаагүй бол тэр хэдхэн цагийн дотор хөлдөж үхэх байсан гэж хэлжээ. Боб дараа нь миний нохоо бол миний баатар гэж шагшин магтсан байдаг. Асуулт: тэр яаж ийм хүнд нөхцөлд амьд гарч чадсан бэ? Хариулт болгон нэгэн туршилтын талаар өгүүлье. Джонсон Хопкинсгийн их сургуулийн сэтгэл судлаач Курт Рихтер 1950-ад оны үед нэг туршилт хийж, тэрээр хархнуудыг усанд хийж хэр удаан сэлхийг нь ажигласан байна. Эхний туршилтаар хархнууд дунджаар 10-аас 15 минут сэлсний дараа бууж өгч живдэг байсан. Тэр хархнуудыг живхээс нь өмнө гаргаж хэсэгхэн амраагаад дахин усанд хийсэн. Гэтэл энэ удаад хархнууд маш удаан, зарим нь хэдэн цагийн турш сэлсэн байна. Рихтерийн энэхүү туршилт нь итгэл найдвар хүлээлт нь дэсвэр хатуужлыг нэмэгдүүлдэг гэдэг сэтгэл зүйн үзэл санааг баталсан юм. Боб итгэл найдвараа алдаагүй тул амьд үлдэж чадсан байна. Энэхүү итгэл найдвар нь мэдээж энэ тохиолдолд түүний нохоо байсан байна. Бичлэг таалагдсан бол сувгийг минь дагаарай.